Хүнсний зарим төрлийн бүтээгдэхүүнийг малын тэжээлийн ургамлууд ургамал малын тэжээлийг нэмэгдсэн болон гайлын албан дотоод шилжлэхтэй холбоотой хуулийн төслийг дэмжиж байгаа маа. Бид нэг 2-3 санал хэлье гэж бодож байгаа. Нэгдүгээр нь засгийн газраас гаргасан шийдвэр сая нь ковидтой холбоотой засгийн газрын өнгөрсөн 7 өдрийн шийдвэр гаргасан. Нийт 23 арга хэмжээ авч хэрэгжүүлнэ гэж зарлж хэрэгжүүлж яваа. Энэ дотор нөөт болон гайлын дотроос чөлөөлөхтэй холбоотой дурдлагдсан зүйлүүд зарим нь энэ хуулийн тусгатаа байж байгаа. Тэгэхээр энийг бол би юу гэж хэлэх гээд нөхөр хэлцэх хэсгийг дэмжижээд анхны хэлцүүлгийн үед бид нар хоёр асуудал шийдэх ёстой байналаа. Нэгдүгээрт энэ гайлын нөөтөс чөлөөлөх хүнсний болон бус нэр төрлийн тоог нэмэгдүүлэхтэй холбоотой асуудал байгаа. Хоёрдугаард нь хуулийн нөхцөлийг өргөн барихтаа 5 сарын 1-нд өргөн барьсан байгаа. Засгийн газар 7 сарын 1 болгооч аа гэж байгаа. Тийм учраас энийг 7 сарын 1 болгох хэрэгтэй юм аа. За 3 дугаарт нь бол энэ үйлчлэлийн тэ холбоотойс бол саяхан олон гүшүү хэллээ. Үйлчлэл дээр үйлчлэл нь үнэхээр нэмэгдээд байгаа юм аа. Маш хурдтай нэмэгдэж байна. Энэ нэгдүгээр төр нийлүүлэлт багсан тэ холбоотой. Нөгөө талаар энэ ковид нөлөөлж байгаа. Тэвэрлэлт мэвэрлэлтгээд олон зүйл нөлөөлж байгаа. Энтэй холбоотойгоор энэ ялангуяа энэ хүндрэлтэй байгаа. Өвөр хангай, Баяа хонгор, Говьалтай өмнөгөө дундгой гээд энэ хүндрэлтэй байгаа аймагуудад үйлчлэлийн нөөц бүрдүүлэх, энэний нийлүүлэлтийг нэмэгдүүлэх, үнийг нэмэгдүүлэхгүй байх энэ чиглэлд нь засгийн газар нэгдүгээр дэх онцгой анхаарах шаардлага байна. Хоёрдугаар мал махны борлуулалттай холбоотой асуудал байна. Энэ бүс нутгад уу юу энэ гантаа хүндрэлтэй байгаа бүс нутгуудад байгаа мал махны борлуулалтыг нэмэгдүүлэхэд анхаарч өгмөр байна. Энэ ковидтой холбоотойгоор энэ бас хаагдчихад байна. За эрхэм гүшүүн жигждийн бачаргал.